Сайн байцгаана уу? Та хэдтэй дуурхаас жоохон залхуу өрөөд ш. Солонгос кинон дээр гардаг баячуудын хороолол Ганнан дүүрэгт явж штэ, бурхны хүч. Төрцөн амт шүнэр. Хүний хөв тавилан биз? Аа? Үзээгүй биз та хэд? Яа ятгаар энэ дээр. За за, тэр маазчаал яаха. Яагаад Ганнам дүүрэг Солонгост энэ баячуудын хороол болсон юм бэ? Таасан үндэн шагналгүй. Маш энгийн шалтгаантай байна. Зүгээр л Ганнам дүүрэгт арай зай талбай элбэг л юм байна л да. Тэгэхээр л тансаг хэрэглээ болоо явчихд юм шүү дээ. Манай Монголд бол юу л байна, зай талбай байна шүү дээ. Тийм үстэй. Монголчуудад нэр их боломж байна. За баяртай. Буцах сонирхол ер нь нэг л буураа авчирч.